Та хоёрыг дахиж харахгүй гэж найдсан юмсан. Юу вэ, хөгшөө? Буцаад ирлээ. Сонс бүсгүүчүүдээ. Хэнд ч жам гудамжийг сэргээх хүсэл байсангүй. За, тэгэхээр та хоёр таазтай арч. Энэ ажиллагаанд маш их хөрөнгө оруулах болоод байна. Ганц асуудал нь солонгосууд сүмээ худалдаад авчихсан. Тиймээс замынх нь эсрэг талд Jumping 22 тоот байрлана. Ойлгосноо. Хөөрхөн көлгнүүд минь коллежид явах цаг боллоо. Янзтай. Хоёулаа эхлээд ангиудаар асууж сургалаа. Хар тамхи олж хол түгээгч нь олж байна. Заавал ингэ хэрэгтэй юм уу? Чамайг гэмтээч хийж тээ. Гэмтээхгүй. Йой, миний ахар сүүл хугарчлаа. Энэ намайг хөгөөд байна. Аваач ээ. Бид хоёр ч мундаг юм аа, тийм ээ? Хоёулаа Риана Крис Браун юм шүү. Чи сайн бүжиглээ. Заримдаа дэндүү хэрцгий авиртай байдаг. Drunk stagger, drunk swagger. I don't rap. Замаа хараач ээ. Бид Jump гудамныхан яг одоо та нар сүрэх гэж байна. Өвзгнүүд минь. Мэргэжлийн хүний зөвлөгөө авъя. За, сайн байцгаана уу? Сайн байна уу? Ноён Уолтерс танаас өөрчлөлт өгөх ёстой. Миний төмсгийг буудсан та юу? Зүгээр дээ, тэд надад эмэгтэй бэлэг эрэхтэй хийж өгсөн. Тэгээд юу гэж? Би Эрикийн хатан болоод. Үгүй, ердөөсөө ч үгүй. Тийм ээ, тийм. Миний би чинийх заа юу? Сайн уу, Эрик?